За, баярлалаа. За, би хоёр асуулт байна. Нэгдүгээр асуулт энэ Бухаринд Польш улсын хөнгөлөлттэй зээлийн хүрээнд Увс, Зохон, Баян Улгийн Говьсүмбэр аймагт хэрэгжиж байгаа цэвэрлэх байгууламжийн ажил зогссон байдалтай байж байна. За, гүйцэтгэгч компаниуд нь гүйцэлтэй авч чадахгүй. Аймаг тус бүр дээр ойролцоогоор 1 сая евро дутсан гэдэг асуудал байгаа. Тэгээ би энэ асуудлыг хөрлөөд сайд, Давсрын сайд хоёроос асуумаар байна. Энэ ажил одоо хийгдэж дуусах юм уу? Эрсдэл нь юу үсэд юм гэхээр дутуу баригдсан барилгын чанар мууддаг, дахиад нэмэлт санхүүжилт улмаар хэрэгтэй болдог. Ус завхан Баян Улгийгээд энэ баруун аймагуудад цэвэрлэх байгууламжийн хэрэгцээ шаардлага өндөр байгаа гэдэг. Ингээд Дорнод аймагт нэг цэвэрлэх байгууламж барих гэхэд тэрний төс нь өндөр байна гэдэг ийм одоо асуудал яригадаг ах юм аа. Энийний цаана одоо ямар асуудлууд байгаад байгаа юм бэ? Энэ асуудал ажил хийгдэх юм уу гэдгийг асууя. За, хоёрдугаарт энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт орсон хөдөө орон нутгийн хүүхдүүдийг ус ариун цэврийн байгууламжаар хангах 819 сургууль цэцэрлэгийн дотор байр цэцэрлэг сургуулийг дотоод нойлтой олгож дотор байрыг халуун төстэй болгох ийм одоо сайхан төсөл хэрэгжээд эрдэнэт үйлдвэр 100 тэрбум төгрөг санхүүжүүлээд явж байгаа. За, энэ асуудал бол одоо маш удаашарж байгаа. Энэ хугацаанд ажлын хэсэг 24 удаа их хурлаас байгуулагдсан ажлын хэсэг, дид ажлын хэсэг тэгээ 24 удаа хуралдсан. Газар дээр нь очиж ажилласан. Сая одоо 378 сумдаар орлоо. Нийтдээ 5 аймагт би өөрийн биеэр ингээд ажилласан байгаа. 100% ашиглалтанд орсон гэгдэж байгаа боловч очиод үзэхээр ашиглалтын шаардлага хангахгүй, чанаргүй материал хэрсэн, ямар ч стандарт байхгүй. За, эхний өвлөө давхгүй ийм нөхцөл байдал үүсэж байна. Боловсруулалт шинжилгээ ухааны сайд хамглан боловсруулалт шинжилгээ ухааны төрийн нарийн бичгийн дарга, барилга хот байгуулалтын яамны төрийн нарийн бичгийн дарга, байгаль орчин аялал жуулчлалын яамны төрийн нарийн бичгийн даргаар ахлуулсан ийм том ажлын хэсгийг боловсруулалтын ерөнхий газар гэж нэг яам дотор яам байгуулад энэ яамныхаа даргаар нэм учир гэдэг хүнийг томилсон. Энэ хүн тендер зарлаад энэ ажлыг хийж байгаа. Тэгээ одоо ингээд энэ өрн дулаан болчоод идэг. Ажил нь явахгүй хахад гадаадд ингээд зугаалаад томилтоор ингээд яваад өгцөн бах юм. Өөрөө нэг ч удаа хөдөө явдаггүй. Зураг төсөөс ахуулаад шалгуулсан тендерүүд нь асуулттай. Энд дээр хин хариуцлага хүлээх юм бэ? Одоо дээрэс нь энэ Эрдэнтеэс 100 тэрбум төгрөгөн дээр дахиж нэмж 60 тэрбум төгрөг авна гэв. Ямар үндэслэлээр авах гэж байна? Өнөөдөр энэ жорлонгийн асуудал яриад байгаа боловч энэний цаана хүүхдийн эрүүл байх, аюулгүй орчинд амьдрах хэрэгцээ. Засгийн газраас сэргэжүүлж байгаа хот хөдөөгийн сэргэлтийн энэ зорилтын хүрээнд хөдөөгөө сэргээж, хотод төвлөрлийг багасгаж, за, 6 настай хүүхдээ аваад суман дээр ээж нь нэг салдаг, малаа аваад аав нь мал дээр 2 салдаг, энэс олж гэр бүл салдаг, энэ асуудлууд малчтын залуу халаа гэдээ маш олон талын хүний эрхийн болоод энэ хот хөдөөгийн сэргэлтийн одоо энэ зорилтын хүрээнд олон талын ач холбогдолтой ийм төсөл байгаа. Зөвлөх инженер гээд 5 сая төгрөгийн цалинтай зөвлөх инженер Монгол улсын зөвлөх инженер ажилт юм байна. Наттай хамт анх удаа хөдөө явж үзэж байгаа. Ажиллахгүй 0 дээр очиод 24 цагаар та нар усаа гойжуулаад байж явах байсан гэж юм яриад байна. Хөдөө орон нутаг тэгж 24 цагаар гойждог ус гэж байхгүй. Тэрийг хараа сууж идэг төрийн албаагч гэж байхгүй. Ийм ёс зүйн асуудлуудаар төсөв мөнгөг өрн таран хийж байна. Энэ асуудал дээр энэ 3 яам нэг хариулт өгөөч. Тэгээ би тодруулж асууя. Баярлалаа. Барилга хот байгуулалтын сайд Давасрын. Боловсруулалтын яамнаас юм. За, та бүхэн энэ өдрийн амгалан гэрээ. Баяр сайхан гишүүний асуудал байгаа. Тэр Захван аймгийн цэвэрлэх байгууламжийн асуудал дээр нэг 2 шалтгаан байгаа юм билээ. Энэ ер нь эхнээсээ мордхын хазгаа болсон зүйл харагдаад байна. Тендер шалгаруулалтанд ер нь юу болсон? Энийг ер нь ягтлж үзэх хэрэгтэй. Тендерийн одоо ажлын даалгаврын хүрээнд тэр яригдээд байгаа одоо багтахгүй болчихсон гэсэн ажлууд нь байгаа болвол тэр төсвийн нэмж өгөх ямар ч эрхцээ үндэслэл байхгүй. Нэгэнт л одоо энэ бүх ажлыг хийнэ гэж авчихсан болвол хийх л ёстой. Тэрнээс шиш одоо ингээ энэ дутуу болчлоо, тэрэн дутуу болчлоо гэдээ
ингээд нэмэлт хөрөнгө суугаадэж болох уу? Тийм учраас энэ дээр нэг ажлын хэсэг гаргацсан байгаа. Ажлын хэсэг шалгаад дүнгээ танилцуулгах. Тэрний дараа одоо энэ нэмэлт ажил гээд байгаа багтахгүй нэг гэдэг ажлуудын санхүүжилтийн асуудлыг шаардлагатай бол сангийн яам тавина. А хэрвээ тендерт одоо оролцохдоо энэ ажлыг багтаана гэсэн байгаа бол боломжгүй болно. Нэг ийм тендерийн асуудлууд байгаа ч энэ хууль хяналтын байгууллагууд ч гэсэн ер нь энэ нэг аймагуудын тендерийн асуудлыг бас нягтлах хэрэгтэй. Ер нь энэ цэвэрлэх байгууллагуудын тендер бол нэг заварсан юмнууд л болцохос юм бэл. Одоо энэ дархан дээр ч хэлээ гэсэн. Хагас тутам хийгээ айц ерөхийг үүсгэсэн гараа явчихсан. Одоо энэ дорнодих төр нь бас тийм. Тендер шалгаруулсан ерөхийг үүсгэсэн хаяа явчихсан. Хоёр дугаар төслийн удирдлагын асуудал байгаа юм аа. Энэ төслийн нэгжийн удирдагч нь одоо мэрэгжлийн бус хүн тавьчихсан. Сувлэгч гэлөө юу гэлээ. Бишээ. Сувлэгч гэсэн тийм. Тэгээд сүйд нэг санхүү нягтлангийн чиглэлээр суралцсан юм шиг байгаа юм. Тэгэхээр ийм нарийн өндөр технологийн төслүүдийг бол мэрэгжлийн бус хүн авч явна гэж байхгүй л дээ. Тэгээд энэ төслийн удирдлагын асуудлуудыг бас бид нэр ойрын үе шийдэе гэж ингэж бодож байгаа. За өмнө Азийн хөгжлийн банкны 8-9 аймаг дээр хэрэгжсэн төслгээд бас одоо нэг бүтэлгүйтсэн ашиглалтын явцад хүндрэл гарсан. Одоо үрдэн муутай хэрэгжсэн ийм төслүүд бол цэвэрлэх байгууллагууд дээр бол нэлээд гарсан байгаа маа. Тийм учраас энийг бид нэлээд анхаар засах мэрэгжлийн удирдлагатай болгох ийм ажлуудыг бол хийгээ явж байна. За нэг соёлын өвний төрийн наримчгийн дарга анжуугийн бүтцэл. Боловсрол шинжилгээ хааны яамны төрийн нэрмичгийн дарга Бачаргал баяр сайхан гişийн асуултанд хариулъя. За энэ хүү төслүүд ер нь 17 аймгийн 296 сумын нийт 802 оберт одоо цэвэрлэх байгууламж байгуулж одоо ингэж ихвчлэн сургууль цэцэрлэгийг хамруулж ингэж ажиллахаар бол төлөвлөгдсөн ийм томоохон төслийн арга хэмжээ бол үе шаттайгаар дөрвөн үе шалгаар бол ингэж явж байгаа. За одоогоор бол энэ байгууллагуудад ашиглалтанд орсон байдлаар бол одоо ингээ харуул 261 нь ашиглалтанд орсон улсын комисс ажилласан. За байнгын ашиглалтанд улсын комисс ашиглахад бэлэн болсон, ажиллахад бэлэн болсон бол 22. За баримтсралтай ажил нь одоо яг үргэлжилж байгаа. За цагийн нөхцөл байдлаас шалтгаалаад бас цаг хугацааны баг зэргийн өөрчлөлт ингээ хүлээглэгдэж байгаа нэг 253. За барилга угсралтай ажлын тендер зарлагдсан гэдэг 70 гих мэтчлэн ингээ дөрвөн үе шаттайгаар бол үйл ажиллагаа бол ингээ явагдаж байгаа. За Бачаргал гүцэг харуулчих нэг номер. Нэг минутаар юм тасарчлаа. За тэгэхээр энэхүү төслийн хүрээндүүд үндсэндээ хоёр сургууль тутмыг нь, гурван цэцэрлэг тутмыг нэг нь л одоо ингээд цэвэрлэх байгууллагууд бол одоо бүрэн хангагдчих ингээд ажиллах хэрэгтэй. Ингээд төлөвлөгдсөн ажил ингээд явж байгаа. За төсвийн тухайд бол одоо гүйцэтгэлээр нь одоо нэг 60 орчим тэрбумын гүйцэтгэл гүйлээр нь санхүүжээд. За тэгэхэд дараа дараагийн үе шаттай зураг төслийн ажил. За тэгэхэд цагуурын нөхцөлөөс шалтгаалсан ажлууд нь одоо ингээд бэлэн болохоор бол гүйцэтгэлээр бол ингээд санхүүж явахаар байгаа. За анх бол 100 тэрбум санхүүжилт батлагдсан боловч зураг төсөв тодорхой биш байсан. Төсөв батлагдсан. За зураг төсвийг бол наривчлаад одоо олон аймаг сумд ингээд өргөнөөр хамрагдаж байгаа учраас цэвдэг одоо геодезийн янз бүрийн нөхцөл байдал ингээд хамаарч байгаа учраас зураг төслөөс шалтгаалж бол төсвийн нөхцөл байдал өөрчлөгдсөн байгаа маа. Ингээд ийхүү төрөл бүрийн шалтгаануудыг бол үндэслээд одоо мэрэгжлийн байгууллагын дүгнэлтээр бол одоо ингээ 60 тэрбумын нэмэлт санхүүжилтийг бол ингээ батлсан байдаг. За. Зөөр соёлын ямар болов тэр юм. А? За эдийн цэвэрлэлийн сайд. Хүрлээ өдр. Баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. Баяр сайхан гишүүн бол энэ Польшийн зэлээр хэрэгжиж байгаа аймагуудын цэвэрлэх байгууллагын асуудлыг өмнөх одоо намрын чуулганаарч бас ярьж ирсэн.
Тэгээ сая засгийн газрын хурлаан дээр зөвхөн Дорнод аймгийн цэвэрлэх байгууламжийг шийднэ гэж оруулж ирсэн. Тэгэхээр би цаана байгаа завхан ус, баян үлгий, говь сүмбрийн асуудлуудыг тэг хамттан энэ цахан гишүүн яриад байгаа асуудлуудыг хамт шийдэж ирээ гэд засгийн газрын хурлаан дээрээс буцаасан. Сая ам бол энэ дээр яамдуудаа санал аваа явуулж байгаа юм байна лээ. Тэгэхээр бид нар бол яг өнгөрсөн хугацаанд үн өртөг өссөн гэд Улсын төсвийн өрөнгө оруулалт дээр аудитын дүгнэлт эднэр гаргуулж байгаа асуудлууд шийдэд явж исэн жишээнүүд бий. Тэгэхээр энэ баруун тэр дөрөв аймаг нийт 5 аймгийн энэ цэвэрлэх байгууламжийн асуудал бол үнэхээр чухал асуудлууд байгаа учраас энийг тэр холбогдох байгууллагууд За баяр сайхан гүшин. Божнымын баяр сайхан гүшин тодруулъя. 1 минут. За энэ ариун цэврийн байгууламжийн асуудал дээр барилга хот байгуулалтын яам, ажилжуулчлал, байгаль орчны яамнаас бас нэмээд хариулвал юм байна. За энд засгийн газрын хэрэглэх газарт хяналт хэрэгжүүлэх одоо байгууллагын дарга баасан дорж дарга та байж гэн. Би энэ асуудлыг Монгол улсын ерөнхий сайд засгийн газрын хэрэглэх газарт тавина. Тэгээ та бүхнийг энэ ариун цэврийн байгууламжийн ажилд хяналт шалгалт хийж өгөөч. За өнөөдрийн чуулганыг бас одоо үзэж байгаа бол энэ хууль хяналтын байгууллага энэ төсвийн мөнгийг хянаж байгаа бүхий л одоо байгууллагуудад энэ асуудлыг шалгуулах болно. Шаардлагатай бол энэ асуудлуудыг зогсоогоод эхнийх нь ажлыг чанарт нартаа гүйцэтгэсний дараа үржлүүлэх одоо ийм саналтай байгаа гэдэг өнөөдрийн чуулгуулган дээр бас алдсаар хэлж байна. Тэгээд бусад хоёр яамнаас нэг тайлбар өгөөл сонсъё. За барилга байгуулалтын сайд зэрэн бүлийн дооср маш зөв санал хэлж байна. Энэ надаас өмнө хийгдсэн ажил. Гэхдээ би өмнөх улсуудыг буруутгах гэдэг юм биш. Гэхдээ энэ цэвэрлэх байгууллагууд бүгдийг шалгаж үзэх хэрэгтэй. Яаж энэ тендер нь явсан? Яагаад ийм дүнгээр одоо гэрээ байгуулсан юм? Зарим нь яагаад ингэж дүнд нь багтахгүй байхад гэрээ байгуулчихсан юм? Энэ бол маш чухал тэгж үзэх хэрэгтэй. Тэгэхгүй бол наадах чинь би хувьд жишээлбэл хийнэ гэж авчаад одоо багтахгүй болчлаа гэж байгаа бол би тэр зөвшөөрч чадахгүй. Өмнө хийнэ гэж авчаад одоо хийхгүй гэж байгаа бол. Тийм учраас наадах чинь би ажлын хэсэг гаргаж шалгуулж байгаа. Дээр нь энэ хууль хяналтын байгууллагууд энэ дээр анхаарах хэрэгтэй. Имэрхүү маягаар бүтлгүүтж байгаа төслүүдийг одоо тэр 9 аймгийн төсөл байна. Өмнө хэрэгдсэн бас нэг бүтлгүүтсэн ашиглалтын явцад хүндэрсэн дархны цэвэрлэх байгууламжийн төсөл байна. Одоо болтол орохгүй. Тэгээ Ази хөгжлийн А болсон уу? За одоо 95 гэнэ бол гэшүү.